Гажиг ТV-д тавтай морил. Энэхүү бичлэгт энэ 7 хоногт болсон хэд хэдэн террорист халдлагуудын талаар өгүүлэх болно. 12 сарын 14-ний орой Сидней хотын алдарт Бонди бичид дэлхийн нийтийн анхаарлыг татсан аимшигт халдлага боллоо. Энэ бол Австралийн хамгийн том террорист халдлага. Тэр дундаа урт хугацааны инх тайвны дараах хамгийн олон хүний амьд хүрсэн масс шүтинг юм. Энэ халдлага нь жүүдүүдийн олон нийтийн баярын арга хэмжээний үеэр болжээ. Оролцогчид баярыг тэмдэглэж, гэр бүл, хүүхдүүдтэйгээ зугаач байв. Оройн 18 цаг 47 минутанд орон нутгийн цагаар 2 хүн Бондигийн Арчер паркийн гүүрэн дээрээс бууны гал нээжээ. Халдаагаас болж 15 хүн амиа алдсан ба талигач нарын нас нь 10-аас 87 хүртэл байжээ. Мөн 40 хүн шархадсан ба тэдгээрийн зарим нь цагдаа болон гадаадын жуулчид байв. Халдлагыг терроризмын сэтлэр явуулсан гэж Австралийн цагдаа тагнуулын байгууллага зарлав. Цагдаа нар 2 этгээдийг буудсан ба тэд аав хүү 2 байсан мэж. Эцэг нь газар дээрээ нас барсан бол хүүн шархатал авсан боловч амьд мэнд баривчлагдсан байна. Тэр 59 хэрэгээр буруутгагдсан байна. Шалгалтаар тэд исламуудын үзэл санаанд өдөөгдсөн байж болзошгүй гэж үзэж байна. Бонди бичийн эргийнхэн болон аврагчид амьд үлдсэн хүмүүсийг аврах гэж бүх хүчээрээ ажилласан. Үйл явдал эхэлснээс ердөө 11 минут орчимд буудлал зогссон ч олон хүн гэмтсэн байв. Мөн тухайн үед нэг гайхалтай гэмээр зүйл болсон нь нэгэн 42 настай сир гаралтай Австрали иргэн Ахмад Ал-Ахмад гэгч гэмт этгээдийн нэгнээс бууган салгаж чадсан бөгөөд тэрээр үндэсний баатар болсон байна. Хэргийн дараа Австралийн засгийн газраас ерөнхий сайд Антони Альбинес энэ бол зэрлэг үзэл суртал, антисемит үзлээс үүдэлтэй терроризмын үйлдэл. Бид нэгдэн үүнийг зогсно гэж хэлжээ. Энэхүү терроризмын дараа Австралийн засгийн газар хуулийн шинжилэл эхлүүлж байгаа аж. Эдгээр хуулиудыг товчхон хэлвэл: үүнд бууг хуулийн дагуу худалдан авах, худалдах, том зэрэглэлийн бууг хориглох, хит хэрцгий үйлдэл сурталчилж буй нөхдүүдийн эсрэг хуулиа чангатгах гэх мэт. Шашинтай хүмүүс яагаад ингэж их хоорондоо дайтаад бие бинийгээ үзэн ядаад байдгийн бол доо. Зүгээр сайхан шашнаа шүтэл байж ихгүй. Манай буддистууд бол хэрүүл эдэрт орохгүйг бас л тайван гаруудтай. 12 сарын 19-ний орой Тайваны нийслэл Тайпей хотын төв. Тайпейн төв метроны буудлын орчим хүн ихтэй үед нэгэн залуу гинтл хүмүүс рүү дайрч хүчирхийлэл үлдэж эхэлжээ. Сэжигтэн 27 настай Чанг Вэнгэгч эрэгтэй олон нийтийн сүлжээгээр тархаад буй мэдээлэл видео бичлэгнээс харахад тэр эхлээд цүнхнээсээ смог гарнет хаяж дараа нь мангар том балиус гаргаж ирээд учир зүггүй хүмүүс рүү дайран халдаж эхэлсэ байна. Түүний үйлдэлийг хүмүүс харж байсан ч яг юу болох гэж байгааг мэдээгүй. Эсвэл олон хүмүүс донд анзаараагүй хүмүүс хохирсон байна. Түүний энэ үйлдэлээс болж 3 хүн газар дээрээ нас барсан бол 11 хүн шархадсан ба 2 нь хүнд бэлтгэхтэй эмнэлэгт байна. Сэжигтэн өмнө нь цэргийн албанаас зогтсон, хууль зөрчсөн байсан мөгөөд одоогоор яг баттай тодорхой шалтгаан илрээгүй ба холбоотон байгаа эсхийг нь мөн шалгаж байгаа аж. Мөрдлөгийг төвөгтэй болгож байгаа нь халдагч өөрөө баригдахаас өмнө барилхийн дээврээс үсэрч амиа хорлсон. Ингээд хэргийн газар нийт 4 хүн амь насаа алдаж. Миний ховын дүгнэлтээр бол ихэнх цоврал алуурчид шиг нийгэмд өөрийгөө хүлээн зөвшөөрүүлж муугар чамаагүй өөрийгөө таниулах гэсэн оролдлого байсан байх. Хэрв үгүй байсан бол юу гээл гимгүү баахан хүн нухаад байх вэ? Ямар ч л байсан чадхаараа хүн алаад тэгээд амиа хорлсон байх гэж бодож байна. 3. 12 сарын 13 дугаар өдөр Америкийн нэгдсэн улсын Род Айленд мужийн Провиденс хотод байрлах Браун их сургуульд аимшигтай масс шүтинг болсон байна. Энэ нь IAEA-ийг зэрэглэхийн эхийд сургуулийн түүхэнд анхны ийм том халдлага болж олон хүний амь нас, амьдралыг сүрүүлсэн үйл явдал боллоо. Оройн 4 цагийн орчим Браун их сургуулийн инженерийн, физикийн барилгын 166 дугаар өрөөнд олон оюутан финалийн шалгалтын бэлтгэлээр сууж байв. Гинтхэн маск зүүсэн, хар хувцастай этгээд танхимын хаалгаар орж 9 мм-ийн глокоор 40 гаруй сумтай магазин аагаад мэндийн зөрүүгүй гал нээжээ. Буудлагын дараа сэжигтэн машиныхаа зүг гүн зогтсон байна. Үүнээс үүдэн 18-19-тэй 2 оюутан амь насаа арджээ. Хардагчийн дүүс бичлэг CCTV-д өртсөн ба хууль хяналтынхан шалгаж байгаа аж.
Reddit дээр нэгэн хэрэглэгч Nissan маркийн машинтай хүн анхаарал татаад байна гэснэн хэргийг илрүүлэгчдэд тус болсон гэдэг. Хэд хоногийн дараа цахим мөрдөн шалгалт Камерын дүрс гэрчийн мэдээллүүдээс с 48 настай Каладио Мануэл Невис Валенте гэж тодорхойлогдсон. Тэгвэл энэ залуу Португал гаралтай. Өмнө нь 2000-аас 2001 онд Браунийн аспирантурт физикийн чиглэлээр суралцж байсан оюутан ба 2003 онд сургуулиасаа гарсан. Одоогоор албан ёсны сэтгэж тодорхойгүй. Мөрдөн байцаарт үргэлжиж байна гэж албаныхан мэдгдсэн. Энэ мөрдлөхнийхэнд ер нь батны хариу гэж ёстой байхгүй маа. X-тэй бодлого штэ. Хардлараас 2 өдрийн дараа мөрдөгч нар этгээдийг хэн босхын тогтоогоод гэрт нь яваад очиход халдагч буугаар амиа хорлсон байдалтай олдсон байна. Түүнчлэн мөрдөн байцааркийн явцад энэ халдлага болон Мая Тигмийн профессор Ноно Лорерио гэгчийг хөнөөсөн хэрэгтэй холбоотой байж болзошгүй гэж цагдаа нар мэдээсэн байна. Тэгэхээр бас нэг энэ хэрэг түүх агуулаад байгаа юм шиг байгаа. Бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн гажид цувралаар эргэн уулзцгаая.